Үндэсний бүтээн байгуулагч Twin House Construction Company. Энэ бол Ганагийн гэр бүл. Ганагийн гэр бүл Солонгост ажиллаж амьдардаг бөгөөд эх орондоо ирж шинэ орон сууц худалдан авч сайхан амьдрах хүсэлтэй. Гана интернетээр аавтайгаа холбогдсон дулаахан тохилог бөгөөд чанартай шинээр ашиглалтанд орох байр худалдаж авах хүсэлтэй байгаагаас гадна байр худалдан авах мөнгө хүрэхгүйн дээр нийгмийн даатгал төлдөггүй тул банкны зээлд хамрагдах боломжгүй байгаагаа хэллээ. Ганагийн аав түүнд Twin House Construction компани нь гадаадад амьдардаг хүмүүст зориулсан орон сууц худалдан авах таатай нөхцөлийг бүрдүүлсэн тухай дуулгав. Гадаадад амьдарч байх хугацаанд урьдчилгаа төлбөр төлөхгүйгээр сар бүр хуримтлал үүсгэн төлөхөөр харилцан тохиролцлоо. Мөн интернетээр төлбөрийн мэдээлэлээ харж хянах боломжтой байсан нь Ганад маш их таалагдаж байв. Ингээд аав нь түүнийг төлөөлөн Twin House Construction компани дээр очиж гэрээ байгуулснаар Ганагийн гэр бүл Монголд байртай боллоо. Үүгээр ч зогсолтгүй Гана эх орондоо очих хүртлээ шинэ байраа түрээслүүлэн төлбөртөө нэмэрлэж эхэлжээ. Эрхэм танд зориулсан орон сууц худалдан авах бусад боломжит нөхцөл урамшууллуудыг танилцуулж байна. Та урьдчилгаа төлбөрөө төлөөд байрны үлдэгдэл төлбөрөө Twin House Construction компанитай харилцан тохиролцож хүүгүй нөхцлөөр графикийн дагуу төлж дуусгах боломжтой. Эсвэл байр ашиглалтанд орох хүртэлх хугацаанд урьдчилгаан төлбөрөө хуримтлал үүсгэн бүрдүүлээд ипотекийн 8% зээлд хамрагдах боломжтой. Хэрвээ та 100% бэлэн мөнгөөр худалдан авалт хийсэн тохиолдолд танд онцгой урамшуулал болгож зочны өрөөний тавилга болон гал тогооны тавилга цахилгаан барааг бэлэглэх болно. Мөн дулаан авто зогсоолд урьдчилгаа төлбөрийн үнийн дүнгээс хамааран 10-аас 15% хөнгөлөлт үзүүлнэ. Орон сууц худалдан авагч та худалдан авалтанд төлсөн хувь хүний орлогын албан татварын 3 сая хүртэлх төгрөгийн буцаан олголтыг бодитоор хүртэх боломжтой. Та ипотекийн 8% зээл авах нөхцөл хангасан тохиолдолд танд тусалж зээлийн бичиг баримт бүрдүүлж зээлд хамруулж өгөх боломжтой. Хуваарийн бизнес эрхлэгч та өөрийн орлогыг баталгаажуулаад дээрх боломжуудыг эдлэх бүрэн боломжтой. Эрхэм та 3 4 дугаар хорооллын эцэст байрлах дулаахан байр 2 хотхон болон нисэхийн эцэст байрлах дулаахан байр 3 хотхоноос сонголтоо хийх боломжтой. Улс эх орны бүтээн байгуулалт, иргэн бүрийн аз жаргалтай амьдралын төлөө бид чанарыг эрхэмлэж үндэсний үйлдвэрлэлээ дэмжин ажиллана. Харин та амар тайван тав тухтай амьдралын төлөө ирээдүйдээ итгэл түгээс эх орондоо хийсэн хөрөнгө оруулалтын эзэн юм.